Ирсэн. За тэгээд хамт найзууд нь мөн одоо ахын дүүнер нь за тэгээд одоо сайхан одоо дээжин одоо манай хэлэнд токио ээж нь ингээд ирсэн. Тэгээд Улаанбаатар хотоос хөдөө орон нутгаас ингээд сайхан хүмүүс за тэгээд найзууд ингээд хөөж иржээ. За өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчөөс ихэнх одоо хоёрдугаар нэгдүгээр албан хоёрдугаар албан гэдэг сайхан үнэтэй одоо шагналуудыг хүртсэн. Эхэндээ бас өнөөдрийн баярын мэндийг хүргэе. За өнөөдөр хоёр охинтой за тэгээд хоёр охин маань ямар ч байсан бусдын ажлаар сайхан ингээд өсөж тойрж, өрөө сарууд өсөж тойрж, за тэгээд сургууль соёл одоо хүмүүсийн одоо ажлаар сургууль соёл дүүрч өнөөдөр амьдралынхаа одоо сайхан чухал одоо энэ авхамжид явж байгаа. Одоо өшөө олон жил сайхан ингээд амьдрал мөн олон сайхан үр хөвгтүүд агаад одоо сайхан ам болон олон болоод явж байгаа. Ингээд энэ сайхан үүд амьдралд сайн сайн явж байгаа хүүхдүүдтэй аа тэгээд тулгартай хүүдээ таанартай мөн одоо октод 6 сайхан одоо охин төрүүлсэн. Одоо октод энэ өдрийн одоо алсаар хамгийн сайн сайхан мөнгөний хөсөөрөө ерөөсөө эрүүл явна гэдэг чинь хамгийн чухал байдаг. Тэгээд цаашдаа бол өөрийнхөө хүүхдүүдийнхээ хүн одоо хамтаадынхаа хамгийн алсаалыг эрүүл хийхийг ерөөд яваасаа хүссэн цаар гэдэг өнөөдөр эрхийн нэгдүгээр албандаа гэсэн ингээд дахин давхар баяр хүргье. Аа алсаар хамгийн сайн сайхан өсөөрөө аа хамгаалцаач гэсэн бас өнөөдрийн амар амгалан байх сайхан байна. За дорж одоо авахтаа баярлалаа. Эрүүл мэндийг хүсье. Олон наадам үзээрэй, олон цагаан сар үзээрэй гэж өрөөдөө. Эрүүл мэндийг хүсье, өөр юм хүсвэ тийм ээ. За тэгээд эхний сайхан одоо энэ сайхан цайлгыг эхлүүлж эхний нэг сайхан одоо хүндтэй хүн маань нээж үг хэллээ. Сая дарга нар ажиллаа хийсэн баг. Ингээд суудлаасаа нэгэн сайхан удаа босож аль аль талыг хүндэтгэж, аав ээжүүдийг нь хүндэтгэж, удмын хэлхээ болж тэ залгам чалааг одоо гайхалтай сайхан авч явж байгаа энэхүү сайхан одоо залуу сайхан гэр бүлтэй зориулаад нэг эхний ундгаа ёслол төгөлдөр нэг сайхан тогтооцгоё. За манай зочин суудлаасаа босъё. За гар утсаа ордог гэдэг суудлаасаа босъё. Камер хөдлөхгүй юм байна. Камер хөдлөхгүй ингээд юм байдгүй. Юм байдгүй. Яг ч хөдлөхгүй хөдлөхгүй. За та бүхэндээ баярлалаа. Улам ихээр хийж мэдээг урам зориг эрч хүчийг бэлгэлээ. Сайхан сайхан залуучууд, сайхан сайхан эрчүүд, бүсгүйчүүд өнөөдрийн энэ танхимд бас цугларсан байна. За тэгээд та ялангуяа одоо том удахгүй бас ардын өсгөний сайхан ой наадам болно. Тэгээд хоёр сайхан бөхтөө бас цодоо ахиулаарай гэж бас ерөөчөө. Би одоо бөхчүүд харахаар бас тэгэд хөөрөөд байдیں۔ Баярлалаа. Тэг Монгол эрэгтэй хүнийг яагаад чинь одоо ямар эрх хүнийг Монгол эрх хүн гэх вэ гэдэг бөхчүүдэрээ төлөөлүүлээд ингээд ойлгуулмаар санагдтiin. За тэгээд ямар ч гэсэн бөхчүүдтэй баярлалаа. Бэртэг дүүрэн сайхан байх болтугай. За тэгээд аав сайхан эрүүл хийж чинь те эрүүл ихэд байгаарай гэж төрсөн би эрүүл байж те төөрөг тавилан одоо өргөж тэгш дүүрэн сайхан байх болтугай гэж өрөөё. За нааша хараад нэг зов тусаад би ууж байгаа хөнгөтэй юм хянаад байгаа юм шиг. Та хэд ихтэй барин шүү манайхаа. За ямж ямж багнууд ирсэн. За ганц нэг хүн л жолоо барьж байгаа. Бус нь бол сайхан барьж байгаа гэж ойлгож байна. За тэгээд та хэд бүгдээрээ сайхан хундаа бариарай. Өнөөдөр хэдүүлээ сайхан жаргаж цайлга нарай бас гүйцэтгэж хий тийм ээ. За ингээд за октоудаа нэг нь сая хэн готорч ирвэ сүйд болж хүлээж авах юм байна чинь. За ингээ аа манай донц цэндэд чин сэтгэлээсээ сайн сайхныг хүсэж байгаа бол баруун гараа ингээ өргөдөө бүгдийг нь хараа би. За хайртай хандин Батулга гэдэг энэ сайхан өрхийн тэргүүнтэй энэ сайхан одоо өмнөх төшиг болсон хайртай хандин зөрөдөд баруун гараа өчтөж байгаа дэш өргөч. За хамгийн сүүлд нь 6 сайхан хайрын үр жимс болсон хүүхдүүдэд нь баруун гараа эрүүл мэндийг хүсээд бүр дэш өргөч. За тэгээд эцсүүд нь өөрөө өөрсөндөө сайн сайхныг хүсээд цалин нэмэгдэх болтугай ингээд баруун гараа бүр дэше өргөдөө. За тэгээд нүдээ 3 секунд амжих гараа өгсөн чигээрээ. 1 2 3 нүдээ нээлээ. Атгаж явлаа. Эрчүүд нүднийхээ германд хийлээ. Эмэгтэйчүүд нь хөхний даруулгынхаа баруун талд нь байрлалыг шалгаад нэг атайхан чигээд ийчих. За баярлалаа. За тэгээд би яг одоо баярлалаа. Ингээд би дулам гэдэг нэг сайхан эгчигээ бас хүндэтгэн үрье. За тэгээд найрын одоо цайлгын эхлэл болж байгаа учраас энэ сайхан худ урагтаан зориулаад өөрийн талын бас ах дүү нар хамаатан садандаа зориулаад те хүрэлцэн ирсэнд нь баярлалаа. Хайртай бэрийнхээ одоо энэ сайхан одонгийн одоо цайлгыг бас медагаад ерөөлийн сайхан үгээ хэлнэ хэмээн тэгээд улам эгчтэй микрофоноо шийдвүлээ. Манайхан зочид халуун гараад ашиглан бэлэглээ. Манай гэрийн одонгийн цайлганд хүндэтгэл хүндэтгэлийн цайлганд хийсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд би хүүхдээ өнөө өчигдөр айлгэр болсон баяр хүргэж байна. Өөр жоохон охтууд нь бас баяр хүргэж байна. За дулам эгчтэй баярлалаа. Огцом сайхан дуусгадаа. Баярлалаа. За цаашдаа бас юм хэлж байгаа болоо гэсэн чинь шууд надад микрофон өгчлөө. Дулам эгчтэй баярлалаа. Эрүүл энхийг хүсье. 100-аас 6-даа таг дулаарай гэж өрөөё. Баярлалаа. Ингээд тайзнаа өнөөдөр бас нэг цаг уран бүтээлч бас Улаанбаатар хотоос ирсэн байгаа. Та хэд маань бас мэдэх бах 38 та аав гэдэг сайхан дууг хамгийн анх дуулсан одоо Бямд дэлгэр гэдэг сайхан дуучин залуу байдаг тийм. Ингээд та бүхний өмнө Монгол улсын соёлын түргэний ажилтан дуучин Бямд дэлгэрийг хүндэтгэв. За тэгээд өнөөдрийн манай дөрвцэд бид хоёрын бас төлөвлөсөн ёсоор найрын нэг ганц нэг одоо дараа дараагийн хөтөлбөрүүдийг би дуучныхаа дууг бэлдэж явах хооронд бас нэг зарлаад явчих. А нэг гоё шагналын сан өндөртэй бас нэг юу болно шүү. Нэг ах トゥ нар хамаатан сад надад ойр тойрныхоо ирсэн учраас нэг гоё анхаа тэмцээн бас явуулахаар ярилцсан байгаа. За анхаа амжилттай оролцохыг бас хүсье. Нэг хүнд асуултууд асуухгүй манай хүүхдүүдээс ялангуяа яж байгаа өсвөр насныхан бас ингээд орж болно. За тэгээд шагналын сан өндөртэй хамгийн сүүлд үлдсэн хоёр хүнийг шууд шалгаруулна. Тэгээд анхаад нөгөө нэг 3 од өгдөг шүү дээ. Тэгэхгүй ерөөсөө нэг ч од өгөхгүй нэг асуулт асуугаад бүдрүүл шууд асна. Тэгээд иймэрхүү дүрм журмаар явна. Манай нийт зочид бүгдээрээ орсон ч болно, эсвэл тал нь орсон ч болно хамаагүй. Та хэдээс минь амарсан ширээнээс танин мэдхүй мэдлэг одоо нэлээд өндөртэй хүнийгээ аагаад тэмцээнд оруулаарай. За тэгээд өнөөдөр гой сайхан дууч, бүжиглэн, хуурдан, нас насныханд зориулсан гоё ая хөгжим их шиг явна. За тэгээд их шахамтай зориулсан бас гоё сайхан цэнгээд явмаар бас явж болно. Тайлбар сайхан одоо бүгдээрээ сайхан санаа зовох зүйлгүй бүжиглж дууж баярлалаа шүү. Баярлалаа. Ингээд дуучин бэм бэлгэр. Хэрвээ хүмүүс цэцэг хингээдээ тэр талбай хэнцгийн санаагүй арвин нэгш начтатэч таниха адны тоёндэ ургасан байж тавна. Өнгийн цэцгийг тансагхан гэрээ дэлхий мартахын аргагүй өөрийн нар шиг лэж үлэмжингээ Дойрчсонд танд энэ хороогийн хамгийн сайн бүхнийг хүсэн өрөөж аз жаргал эрүүл энхийг мөнгөд гэрэлтэж явах болтугай гэж өрөөё. Дэдийн жаргалыг